Монгол сарлагаан ихэд дээдлэн Монгол угсаатны цагаан идээг эртний технологийн мөн чанарыг хадгалж эрхэмлэн дээдэлж барихын учир. Шимт газрын хэвлийгээс соёолж өндийсэн шид увдист тэнгэрийн ургамал түүж хүртсэн сарлаг үхрийн салиар бүтээгдсэн таван мэдрэхүйг баясгасан тансаг идээний манлай. Төгс төгөлдөр цагаан идээг түмэн олон дон хүндэтгэн дээжлэв. Угсаатны цагаан идээг дэвшилтэт технологиор орчин үеийн хэрэглээнд зориулан бүтээв. Шингээсэн бүхэндээ шим агуулсан шилжилтийн үеийн органик хүнс. Монтуяк, тэнгэрт итгэж байгальд урласан тансаг идээ.